Сайн байцгаана өрх мөндөд үзэгчдээ та бүхэнд тоон тойм хөтөлбөр хүрч байна. За улс орны эдийн засгийн бодлого зорилтыг хэрэгжүүлэхэд төсөв мөнгөний бодлого нь төрийн гол хэрэгсэл юм а. За манай оронд макро эдийн засгийн бодлогын хувьд төсөв ноёрхсон дэглэм байсан нь инфляцийг бага түвшинд доктортой барих, мөнгөний бодлогын зорилтыг хэрэгжүүлэхэд хүндрэл үүсгэж цаашлаад эдийн засагт сөрөг нөлөө үзүүлж байсан нь 2016 оны жишээнээс харагдаж байна. 12-аас 16 он гэж ярил хойд мөнгөний бодлого уламжлалт арга хэрэгсэл мөнгөний бодлогоор дамжсан мөнгө нийлүүлэх систем шинжилгээний үйл ажиллагаа явуулах асуудал нэлээд тийм хавтгаарсан байсан. Тэр утгаараа Монгол улсын валютын нөөц асуудалтай болох инфляцийн хэмжээнд уурсан инфляцтай байсан боловч энэ өөрөө эдийн засгийн уналтыг байдгийг харуулсан. Ихэнхдээ нөхцөл байдалтай байсан. Энэ үед бол та бүхэн санаж байгаа 16 оны 8 сард Монгол банкны зүгээс хамгийн анхны зоримт хийсэн үйл ажиллагаа нь бодлогын хөв бүхэл дөрөв нэгдээр техникссэн. Энэ нь тухайн эрсдлийг бууруулах чиглэлд мэдээж зөв алхам болсон. 17-18 он сүүлийн 2 жилийн хугацаанд бол одоо ер нь эдийн засгийн хөгжөлтүүд бол нэлээд авчин сайжирсан үр дүн харуулсан байна. За тухайлбал эдийн засгийн өсөлт маань тоо хөндөж байна. 16 онд 1% буурч ирж ирсэн бол 18 онд 7.2% өслөө. За валютын нөөц 19 оны одоо эхний хагасны байдлаар 4 тэрбум долларт хүрсэн байна. За төсөв одоо 18 онд анх удаага сүүлийн 8 жилийн хугацаанд ашигтай гарсан гэсэн ийм олон нэрийг үзүүлэлтүүдийг бол хэлж болно. Тэгэхээр нийт одоо юу гэдгийг том зургаараа аваад үзэх юм бол төсвийн бодлого, мөнгөний бодлого, энэ эдийн засгт үзүүлэх нөлөө нь бас энэ эдийн засгийг сэргээх хөтөлбөрийн хүрээнд дарж чижүүлсэн арга хэмжээнд бас үр дүн авч ирлаа гэж хэлж болохоор. За төсөв мөнгөний бодлого уялдаагүй зөвхөн инфляц төдийгүй эдийн засгийн үзүүлэлтэд сөргөөр нөлөөлж байсан юм а. Иймээс сүүлийн 3 жилд Монголбанк эдийн засгийг тогтворжуулж сэргээх, гадаад өрийн дефолтоос зайлсхийж эрсдлийг бууруулах, банк санхүүгийн салбарыг эрүүлж буй дархлааг сэргээхэд чиглэсэн бодлого арга хэмжээг авч хэрэгжүүлсэн юм. Эдийн засгийн сэргэлтийг мөнгөний бодлогоор дэмжих зорилгоор мөнгөний бодлогын хүүг 2017 оны 3 дугаар сард 14% байсныг 2017 оны 6 дугаар сард 12 болгож, 2017 оны 12 дугаар сард 11, 2018 оны 3 дугаар сард тус шатаараатай бууруулснаар банкны салбараас бодит эдийн засгийн нийлүүлэгдэх санхүүжилт нэмэгдүүлсэн. Ингэснээр банкны зээлийн жингэсэн дундчгүй 2016 оны 11-р сард 20.6%, 2017 оны эцэст 19%, 2018 оны эцэст 16.9% байсан бол энэ оны 6 дугаар сарын байдлаар 17% болж буурч эдийн засгийн сэргэлтэд чухал дэмжлэг болсон юм а. Төсвийн бодлого, мөнгөний бодлого аль аль нь бол ер нь нэлээ одоо үр дүнтэй хэрэгслийн үр дүн. Нэгдүгээр одоо төсвийн алдагдлыг багассан. За төгрөгийн ханшны үнэлт бол одоо зогсолцсон гэж хэлж болно. За Монголын одоо санхүүгийн зах зээл бол их хэлсэн. За дээрээс нь бол бас томоохон төлбөрүүд 16 онд хүлээгдсэн. Одоо зарим эдийн засагч нар бол бүр олон нийтээр одоо сошиалаар Монгол улс дампуурлаа гэж зарлаа гэж хөтөлбөр бариад ирсэн түүхтэйтэй. Тэр бүх асуудлууд бол шийдэгдээд зохицуулагдаад тэгээ манай эдийн засгийн байдал эргээд сайжраад ийм одоо эерэг үр дүнтэй бол байгаа. Монгол банкны нөхцөл хэрэгжүүлсэн мөнгөний бодлогыг харуул харьцангуй эдийн засгийн хүндрэлийг санхүүгийн хүндрэлийг гарамжуулахад чиглэсэн, бууруулахад чиглэсэн үйл ажиллагааг эхний 2 жилдээ явуулсан бол сүүлийн жил гаруй хугацаанд эдийн засгийн харьцангуй эерэг болсон тэр төр зургийг дэмжих тал руу ажилласан байдалтай л харж байгаа юм. Ийсүү үйл ажиллагаанууд нь харьцангуй тийм тагуяа алсан эдийн засгийн нөхцөлийг дэмжихэд эрсдлийг бууруулахад чиглэсэн тэмцэл үйл ажиллагаа болж байгаа гэж бодож байна. Ажилгүйдлийн түвшин 2016 оны эхний удирлын байдлаар 11.6% байсан бол 2018 оны эцсийн байдлаар 6.6% хүрч буурчээ. За өрхийн бодит орлого 2014-өөс 2016 онуудад дараалан буурсан үзүүлэлттэй байсан ч 2017 оноос эхлэн өсч 2018 оны эцэст 7.4%-аар өссөн гэд эерэг үзүүлэлтүүд оновчтой бодлогын нөлөө үр дүн юм а. За энэ оноос төрөөс мөнгөний бодлогын талаар баримтлах үндсэн чиглэл инфляцийг 8%, дунд хугацаанд 6% тогтворжуулах зорилт тавьсан юм а. За инфляц энэ оны 7 сарын байдлаар улсын хэмжээнд 7.7%, Улаанбаатар хотын хэмжээнд 9% тавина. За өрхийн бодит орлого банкны зээл өсч эрэлтийн гаралтай инфляц нэмэгдсэн ч тогтвортой түвшинд байгаамаа. Харин нийлүүлэлтийн цөөн бүтээгдэхүүний үнийн өөрчлөлт инфляцийн хэлбэлцлийг үүсгэж байгаамаа. За тэр дундаа 7 сарын байдлаар жилийн инфляцийн
31%-ийг махны үн дангаараа бүрдүүлжээ. Энэ жил үеийн ханшууд нэлээд тогтвортой бас байгаа нь сайн хэрэг. За энийг удирдахын тулд Монголбанкуд бас нэлээд арга хэмжээ авсан. За бараг одоо тэрбум гаруй долларын одоо бидний интервенц гэж ярьдаг. Зөвхөн интервенц шилдэг бас худалдан авалт бас юм. За тийм одоо хэмжээний мөнгийг бол зах зээлд оруулсан. За хоёрдугаар нь бол алтны нөөцийн нэмэгдүүлсэн. Энэ оны 6 сард Монгол улсын валютын албан ёсны нөөц анх удаага 4 тэрбум долларт хүрлээ. Энэ бол бас том амжилт. За гэх мэтлэн ийм аргуудыг хэрэглээд валютын ханшийг бол тодорхой хэмжээгээр тогтворжууллаа. За үнийн хувьд гэвэл 8% одоо үнийн өсөлтийг бол зорилго тавьсан байсан. Одоогийн байдлаар бол 8-аас жоохон ихсэн байгаа. Энэ гол шалтгаан нь юу вэ гэхээр бол ялангуяа энэ хавар бол махны үн бол их одоо огцон өссөн. За энэ үнийн өсөлт бол яг үнийн хэрэг дээр мөнгөний бодлогоос бол болоогүй. Нийлүүлэлтийн хэм чанартай явуулах яриад байгаа зүйл дээр махны нөлөөлөл их өндөр байдаг. Төрийн хэм чанартай бараа үйлчлэгээ төлөвчний үнэнүүд нэлээд өндөр байгаа тийм. Энийг хийх хэрэгтэй юм байна гэдэг асуудал нь бас мэдээж тодорхой. Энэ засгийн газрын ёстой ажил бид махтай боловч олон сая малтай боловч бүгд хамт хятад улсын хэрэгцээг хангах боломж бол бүр хангах боломж бол багтаа учраас тодорхой салбарууд дээр төр яг дотоод эдийн засгийн эрсдлээ бодсон тийм экспортын ажил үйлдвэрийн худалдааны бодлогыг баримтлах нь зүйтэй харагдаж байгаа юм. Тийм учраас инфляцийн зөвлөлтийг Монголбанк илүүлэх Монголбанкны хуулиндаа бид нар дахиад инфляцийг банкны үндсэн зөвлөлтөөр баталчихсан байгаа үед Монгол улсад хамаатай зүйл бол гацаг юм боловч энэ зөвлөлт хэрэгжихэд дангант Монгол улсад 100% хүчин чармайлтаар энийг зөвхөн мөнгөний механизмаар зохицуулаад хэрэгжүүлэх боломжтой хязгаарлагдана. Сайжруулсан түлшний үнэ тогтворжоод энэ үр дүнгээ өгчих юм бол нэг компонент тогтворч чинь гэж үзэж байгаа. Махны хувьд махны одоо тэр зохицуулалтыг нөөцлөлт ч юм уу бэлтгэлийнх нь юг хэрвээ засаг тал шийдэхгүй юм бол энэ махны инфляцийн дарамт бол байсаар болж байгаа юм. Тэгэхээр энэ бол нийт одоо 8% инфляцтэр бол магадгүй баруун нэг 3% ч юм уу 4%-ийн дарамтыг бол мах үүсгэж байгаа. Яг хуучин засгийн үед шийдчихсэн нэг арга нь бол махны тиймэрхүү савлгаатай бүтээгдэхүүн нийлүүлж байгаа компаниудад зээл олгож ирсэн шүү дээ. Гэхдээ энэ нэг стандарт биш мөнгөний бодлогыг бол бид нэр хэрэгжүүлэхгүй гэж үзэж байгаа учраас энэ талын зохицуултыг бол илүү засаг талд нь шийдэх ёстой гэсэн. Санхүүгийн салбарын тогтвортой байдлыг хадгалах системийн эрсдлээс сэргийлэхэд чиглэсэн макро зохистой бодлогыг энэ онд Төв банкнаас мөнгөний бодлоготой хослуулан хэрэгжүүлсэн нь бодит үр дүнгээ өгч байгааг эдийн засагчид онцолж байна. Мөнгөний бодлогын арга хэрэгслийн бодит эдийн засгт үйлчлэгээ удаан, дээр нь арга хэрэгсэл цөөн байгаагаас шалтгаалаад 2009 оноос хойш мөнгөний бодлогон дээр нэмэлт арга хэрэгслүүд хэрэглэх ийм нэг бодлогын дахиад нэг альтернатив гарч ирсэн. Энэ нь бол макро зохистой бодлого гэдэг ийм альтернатив гарч ирж байгаа. Тэгээ энэ хүрээнд Төв банкн дээр бас мөнгөний бодлогын арга хэрэгслүүдийн зэрэгцээ макро зохистой бодлогын арга хэрэгслүүдийг авч хэрэглэх ийм шинэ нөхцөл үүссэн. За тэрний нэг хэлбэр нь бол сая өөр орлогын харьцаан дээр хязгаар тавьсан гэдэг хэлбэр. Цаашдаа яаж юм гэхээр Төв банкн дээр ирээдүйн төсөөллийг маш сайн болгох, санхүүгийн зах зээлийн мөчлөгийг тааж чаддаг маш сайн загварууд боловсруулснараа бид нар санхүүгийн салбарын тогтвортой байдлыг урьдчилж хараад түүнд тохирсон харьцаа үзүүлэлтүүдэд тодорхой арга хэрэгслүүдийг авч хэрэгжүүлэх юм боломж нөхцөл бүрдүүлнэ гэж үзэж байгаа. За эхний алхам бол та бүхэн гэж байгаа. Хэрэглээний зээл дээр өөр орлогын харьцаа гэж дараатаа бууруулсан байдаг тийм. За нөгөө талдаа одоо юу гэдгийг зөвхөн одоо энэ макро зохистой бодлогоос зогсохгүй бас бусад зээлүүд дээр тухайлбал одоо манай нийт зээлийн багцад аваад үзэх юм бол ер нь тухайн үед нэг зээлийн багцын 30% те валютын зээл эдэлжсэн. За тэгээд манай ханшийн хөдөлгөөнөөс болоод бол валютаар зээл авсан байгууллагууд нэлээд бас эрсдэл очсон ийм асуудал гарч ирсэн өмнө жилүүд. За үүний эсрэг гэсэн Төв банк өөрөө валютын зээлд олгосон одоо зээлийн эсдийн санд нэмэгдүүлэх аль болох одоо энэ валютаар орлого нь баталгааждгүй аж ахуйн живэлтийг одоо эрсдлээс хамгаалах ийм шатараад нэмжүүл авч ирж байна. Тэгээд дээрээс нь бас нэг томоохон арга хэмжээ бас нэлээд одоо энэ хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлж явж байгаа зүйл та бүхэн мэдж байгаа банкны секторт нэлээд шинжилгээ
арга хэмжээнд авч явж байгаа. Актив үнэлгээ хийгдсэн байгаа. Үүнийг дагаад бас одоо бас үргэлжлээд явж байгаа. За тэгээд эдийн засгт ер нь одоо юу гэдэг мөнгөний бодлого талаас нь нэгдүгээр инфляцийг аль болох зөрчил түвшинд хадгалахыг зорж бодлогоо хэрэгжүүлсэн баг. За нөгөө талдаа ер нь зээл бусад мөнгөний үзүүлэлтүүдийг илүү зохистой түвшинд байх хэрэгжүүлсэн болов уу гэж харж байгаа. Ер нь нийтлэг дүнгээр бол бас хэцэнгуй ус үр дүнтэй арга хэмжээ авч хэрэгжүүлсэн болов уу гэж харж байна. 2016 оноос өнөө хүртэл хэрэгжүүлж байгаа Төв банкны мөнгөний бодлогын зорилт байндаа тусч байсан гэдгийг эдийн засагчид хэлж байна. За гэхдээ бид өнөөдөр сайхан байна гэд тайвшрах биш, маргааштай бэлтгэлтэй байх нь чухал юм а. Манай улсын эдийн засаг түүхийн эдийн үн, гадаад хөрөнгийн урсгал, гадаад эрэлтээс өндөр хамааралтай байдаг. За иймээс ч эх оны төрөөс баримтлах мөнгөний бодлогын үндсэн чиглэл эдгээр эрсдэл сонгуулийн жил зэргийг тооцож боловсруулжээ. 20 оны үндсэн чиглэлийн төслийг бид нэр боловсруулахдаа Монгол улсын эдийн засаг санхүүгийн систем дээр ойрын хугацаанд бий болж болох нөхцөл байдал. За ер нь цаашдаа эдийн засаг өөрөө доктортой бат бөх байхын тулд шийдэх ёстой асуудлууд эдрийг одоо шийдвэрлэх тийм зорилт болгон тусгаж болов үндсэн чиглэлийг боловсруулсан байгаа. За эдийн засгийн төлөв байдлыг ерөнхийдөө авч үзэх юм бол бид нар нэлээд тийм консерватив хандлагаар авч үзэх юм бол нэг 5.6 орчим хувийн өсөлттэй. За зарим нэг өөрчлөлт гарах юм бол нэг 6% өсөлтөөс жоохон дээгүүрч юм уу тэр орчимд гарах боломж бий. За нөгөө талаас инфляцийн төлөв байдлыг авч үзэх юм бол нэг 7.2-оос 7.5% орчимтой бол инфляц 20 оны төгсгөл байхаар юм хүлээгдэж байгаа. За энэ эдийн засгийн үзүүлэлтүүд гарахад за дээрэс нь эдийн засгийн бодлого хэрэгжүүлэхэд дотоод болон гадаад хүчин зүйл ямар байх вэ гэдгийг бас тооцож үзчихэж эдгээр тооцоол судалгаа төсөөллүүдийг бол хийсэн байна. За ялангуяа бидний хувьд за бидний Монгол улсын хувьд ч биш ер нь бол дэлхийн нийтээрээ энэ дэлхийн зах зээл дээр өрнөж байгаа дэлхийн зах зээл дээр ялангуяа түүх эдийн үнэн дээр манад хамаатай гэх юм бол дэлхийн санхүүгийн зах зээл дээр өрнөж байгаа нөхцөл байдал бол маш тодорхой бус ийм савлгаа өндөртэй байна. За энэ нөхцөл байдал бол 19 оны туршид бол үргэлжлэлээ. За наашилж ийнэг үйл бас жоохон итгэлтэйгээр наашилж ийн гэж хэлэхэд бол маш хүнд хэцүү байна. За эдийн засгийн өсөлтүүдийг бол дэлхийн эдийн засгийн өсөлтүүдийг бол сааруулсан байгаа. Санхүүгийн зах зээл дээр хөдөлгөөнүүд үүссэн байна. Түүх эдийн үнэн дээр зарим бараа бүтээгдэхүүн дээр үн буурсан байна. Тухайлх юм бол зэсийн үн ер нь 6,000 давж явж ирсэн бол одоо нэг 5,600-аас 5,700-ийн хооронд хэлбэлцэж байна. За төмрийн өдрийн үн оны эхний хагас нэг 100 гаруй доллартай явж ирсэн бол одоо 100-аас доош орж ирж байна. За алтны үн харин жоохон өндөр түвшинд байж байна. Нүүрсний үн бас буурах хандлага бол хэвээрээ байна. За гэх мэтлэн ийм түүх эдийн үн дээр бол ийм нөлөөтэй байна. Одоо 2 тонн дэлхийн гүрэн эдийн засгийн одоо Америк хятад хоёрын үйл ойлголцоод үргэлжилж байна. Энэ бол манайд бол муу орн үзүүлж болцсохгүй байгаа. За хоёрдугаарт нь бол бас саар жагсаал гэж юм одоо зүйл байгаа. Тэн дээр бол Монгол улсыг оруулахгүй гэдэг одоо тийм маргаан үргэлжилж байна. Энэ бол ялангуяа одоо 13-15 онд бол манай санхүүгийн одоо юу гэмтэй сахилга бата их муу хадгаснаас болж ийм одоо сануулга авч байгаа гэсэн тийм утгатай юм бас байгаа юм. Одоо бол хэдийгээр одоо ингээд мөнгө санхүүгийн бодлогыг бол маш сайжруулж байгаа ч гэсэн тэр өмнөх одоо жилүүдийн гай бол бас үргэлжлэж байна. За тийм байгаа. За дээрэс нь болохоор бол нэг шинэ зүйлүүд юу болж байгаа гэхээр бол бас банк ус салбар эрчимтэй хөгжиж байна. За бидний одоо мэддэг бол одоо биткойн ч юм уу ийм төрлийн одоо шинэ захин мөнгөнүүд гарч ирж байна. Эднэрийг зохицуулах багц арга хэмжээ бас олсон байгаа. Эдийн засгийн дархлыг дэмжих үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын хүрээнд гадаад валютын улсын нөөцийг нэмэгдүүлэх арга хэмжээ авах нь мөнгөний бодлогын нэг зорилт юм а. Монгол улсын гадаад валютын албан нөөц 2016 онд 1.3, 2017 онд 3, 2018 онд 3.5 тэрбум доллар байсан бол 2019 оны 6 дугаар сарын байдлаар 4.1 тэрбум доллар болж өссөн байна. Энэ оны хагас жилийн байдлаар 1.4 тэрбум долларын гадаад валютын нөөцтэй байгаа нь импортын 7-8 дугаар сарын хэрэгцээг хангах үзүүлэлт юм. Гэхдээ энэ нь эх оноос төлж эхлэх гадаад үрийн хэмжээнд хүрэхгүй байгаамаа. Тодорхой хэмжээнд түлхийг нь төлөөд өөрсдөө даах хэмжээнд эргүүлээд төлж чадахгүй хэсгээ бид нар хугацааг нь сунгаад чадвал хүүг нь бууруулад ингээд аажмаар ирээдүйд ингэж хувааж төлөхөөр ингэж бол зохицуулах хэрэгтэй гэж байгаа нь бол тийм учиртай. За тэгээд энэ 29.5
тэрбум доллар бол эдийн засгт бол том уу гэвэл том. За энэ өөрөө Монгол улсад одоо яагаад ийм дарамттай нөхцөл байдал бий болов гэхээр зэрэг манай эдийн засгийн бүтэц за дээрэс нь энэ валютаар орж ирж байгаа урсгалыг Монгол улс бид нар хэрэглэхдээ маш их тийм одоо хэрэглээний шин чанартайгаар бол бид нар энийг нэг хэрэглэж энэ үр бол нэг хуримтлагдаж явсаар байгаа гэдгийг бол хүрч байгаа. Тэгэхээр зэрэг энийг бол хугацаагийн сунгаар тодорхой хэмжээгээр төлөөд тэрнээс гадна энэ эдийн засаг өөрөө илүү олон тулгууртай болох дэлхийн одоо тэр бараа бүтээгдэхүүний нийлүүлэлтийн сувгууд руу бол ингэж илүү ойртож тэрэнд бараа бүтээгдэхүүн нийлүүлдэг болох илүү нэмэн өртөг шингэсэн бараа бүтээгдэхүүнийг бид нар тийш нь дэлхийн зах зээл рүү нийлүүлж тэндээс валют олдог болох гэдэг ийм урт хугацааны зорилгоодыг бид нар бол астаа бол шийтгэл ёстой. Тэгжээж л энэ валютын ханшин тогтвортой, гадаадын хөрөнгө оруулалт тогтвортой, бидний гадаад үр буурсан ийм л нөхцөл байдал бий болох юм. Хөгжиж байгаа орнуудын туршлагаас харахад гадаад үрийн хэмжээ нийт экспортын 160-аас 170%, дотоодын нийт бүтээгдэхүүний 35-аас 40%-аас хэтэрвэл эдийн засагт үзүүлэх дундаж нөлөө сөрөг болж эхэлдэг байна. За манай улсын гадаад үрийн хэмжээ 2016 онд 24.6 тэрбум, 2018 онд 28.7 тэрбум ам.доллар байсан бол энэ оны эхний улирлын эцсийн байдлаар 29.5 тэрбум ам.доллар болж дотоодын нийт бүтээгдэхүүний 224%, за нийт экспортын 430%-тай тэнцэж байна. За энэ үзүүлэлт өмнө дурдсан гадаад үрийн эдийн засагт сөрөг нөлөө үзүүлж эхлэх босох утгуудаас 3-аас 5 дахин өндөр үзүүлэлт болж байна. За энэ оны 4 сарын байдлаар гадаад үрийн задаргааг үзэгчтэнд харуулъя. За нийт гадаад үрийн задаргаанаас харахад засгийн газрын өр 7.2 тэрбум ам.доллар, төв банкны өр 2 тэрбум доллар, за хадгаламжийн байгууллагууд 2.4 тэрбум долларын өртөө бол бусад салбарын өр 8.4 тэрбум, за гадаадын шууд хөрөнгө оруулалт 9.4 тэрбум доллар байна. Эх онд эдийн засгийн өсөлтийн үе үргэлжлэхээр байгаа учраас гадаад дотоод секторын тэнцвэртэй байдлыг хадгалах, валютын сангийн зохистой бодлогыг хэрэгжүүлэх, валютын нөөцийг нэмэгдүүлэх боломж манай улсад бүртгэр байна. За үүний зэрэгцээ засгийн газартай хамтран гадаад үрийн тогтвортой байдал, гадаад үрийн стратегийг боловсруулж, за эргэн төлөх болон дахин санхүү өөрийн хэмжээг дунд олон урт хугацаанд тодорхойлж түүнийг шийдвэрлэх чиглэлээр олон улсын байгууллага донор орнуудтай хамтран ажиллах шаардлага хэрэгцээ манай улсад байна. Тэгэхээр бас мөнгөний бодлого боловсруулахдаа бас энэ сонгуулийн жил энтрийг тооцдог уу? Тооцно. За мэдээч хэрэг одоо өнгөрсөн ингээд хэд хэдэн сонгуулийг авч үзэх юм бол сонгуулийн өмнөх жил яг тухайн сонгуулийнхаа жил төсвийн зардал, төсвийн алдагдал бол маш ихээр нэмэгдсэн байдаг. Энэ бол бүх сонгуулийн жилүүдээр бол харагдаж байгаа. Тэгэхээр түрүүн би хэлсэн ямар эдийн засаг өөрөө хямралаас илүү амархан гардаг уу, хямрал бага өртдөг вэ гэхээр тэр судалгааны үр дүнгээс харахаар нэг хүчин зүйл нь төсөв нь өөрөө их тогтвортой, төсөв нь өөрөө одоо орон зай ихтэй төсөв юм болох нь ийм зүйл байна. Тэгэхээр энэ жил өөрөө та түрүүн хэллээ маш чухал жил. Одоо их хурлаас ямар төсвийг 20 онд хэрэгжүүлэхээр ингэж баталж гаргаж ирэх вэ гэдэг нь маш чухал. Энэ дээр маш аятайхан, даруухан эдийн засгийн суур нөхцөлтөөр нийцтэйгээр ирэх тэрний дараа жилд ирж байгаа эдийн засгийн төлөв байдал дээр дарамт учруулахгүйгээр ийм хэмжээний төсөв батлаад гараад ирэхэд бол энэ макро эдийн засгийн тогтвортой байдал маш чухал одоо дэмжлэг байна. Монгол улсын төсвийн алдагдал ямар байгаа өөр хэр зэрэг буурсан байна. За нэмэгдээд валютын нөөц бид нар одоо зээлийн иргэн төлөлтөө хийхэд валютын нөөц нь хангалттай байгаа юм. За дээрээс нь дотоод одоо эдийн засгийн тэнцвэр буюу инфляцийн түвшин өөрөө ямар шүү байна. Эдийн засгийн өсөлт нь өөрөө хэрэг хүртээмжтэй байна. За энэ дунд хугацаанд илүү хүртээмжтэй, өгөөчтэй ийм одоо эдийн засгийн хөгжлийг авчиж чадах уу гэдгийг хардаг. Тэгэхээр одоо манай валютын нөөц зөвхөн мөнгөний бодлого дээр аваад үзэх юм бол валютын нөөц хэдий одоо 4 тэрбум долларт хүрч 17 оны харьцуулахад харьцангуй нэмэгдсэн гэсэн цаашид бас нэмэгдүүлэх шаардлага байсаар байна. Тэгэхээр энэтэйгээ одоо юу гэдэг юм илүү чиглэсэн мөнгөний бодлогыг хэрэгжүүлэхээр оруулсан болов уу гэж бас төсөл харахаар байгаа. За мөн төв банкны хамгийн гол одоо зорилго болохтой үнийн тогтвортой байдал буюу инфляцийг илүү зохистой түвшинд авчих. Энэ зорилгоо илүү анхааралтай харж ажиллаж байгаа хаа гэж бодож байна. Ойрын 2-3 жилдээ бол мэдээж уул уурхайн бүтээгдэхүүний үнийн эерэг юм нөхцөл таараад аятайхан нөхцөл үүдчихсэн. Тэгтэл яг үүндээ бол одоо эрэг жилүүдэд магадгүй уул уурхайн бүтээгдэхүүний эрдэс бүтээгдэхүүний үнийн тийм уналтын нөхцөлтэй үед орж ирнэ. Тэг яг тэр үед дээр нь нэлээд хэмжээний үр төлөх юм нөхцөл таарч байна. Тэгэхээр бид нар цаашдаа яг өнөөгийнхэн байдлаар ингээд алт худалдаж аваад валютын нөөцийг ихсгэх бас нөгөө гадаад төлбөрийн тэнцлийн ч юм уу эсвэл донор байгууллагуудын
орж ирж байгаа валютаар ингээд тодорхой хэмжээний нөөц бүрдүүлэх асуудал хэцүү болж эхэлнэ. Тэрнээсээ үүдээд бид нар гадаад өрийг яг шууд төлнө гэдэг бол маш хэцүү асуудал. Тэгэхээр одооноос эхлээд яаж нэг гадаад өрөөдөө дахин санхүүжилт хийж уцасгах өөр бондоор солих энэ тал руугаа илүү явах гэсэн юм байна. Монгол улс 2020-оос 2024 онд 13.5 тэрбум ам.долларын гадаад өрийг иргэн төлөх үүрэгтэй. За энэ нь гадаад валютын албан нөөцөөс 3.6 дахин өндөр үзүүлэлт юм а. За иймээс гадаад өрийн иргэн төлөлтийг өндөр хүүтэй бондоор дахин санхүүжүүлэх эрсдэл өндөр байгаа нь эдийн засаг дахь гадаад өрийн дарамтыг нэмэгдүүлэх эрсдэлтэй байна. За эдийн засгийн идэвхжил нэмэгдэж өсөлт сэргэж байгаа боловч иргэн төлөлтийн доголдолтой зээлийн хэмжээ буурахгүй байгаамаа. За энэ оны эхний 6 сарын байдлаарх чанаргүй зээлийн хэмжээ өмнөх оноос 41.2%-аар өссөн байгаамаа. За хэдийгээр банкны системд хуримтлагдаад байгаа чанаргүй зээл нь санхүүгийн тогтвортой байдалд эрсдэл учруулахааргүй байгаа ч за системд хуримтлагдаж болзошгүй эрсдлийг хянах макро зохис бодлогыг 2020 онд бид үргэлжлүүлэх шаардлага байгаамаа. Хэмжлийн үндсэн чиглэлийг бид нэр боловсруулахдаа нэг онцолж байгаа юм бол энэ банк санхүүгийн системийг өөрийг нь хүчрхэг болгох ёстой, эрсдэл ах чадрыг нэмэгдүүлэх ёстой гэж үзэж байгаа. За энэ дээр бол зохиц журам зааврын өөрчлөлтүүд бол хийгдэх ёстой. Тухайлсан хуулиуд дээр нэмэлт өөрчлөлтүүд орох ёстой. Энэ өөрөө юутай бас их нийцтэй харагдаж байгаа гэхээр зэрэг та бүхэн мэдж байгаа 2008-аас 9 онд дэлхийн санхүүгийн хамгаалалт дээр бол дэлхийн эдийн засаг маш хүнд байдалд орсон. За түүнээс хойш бол энэ 18 он гэхэд бол нэг 10 жил бол өнгөрсөний дараагаар судалгааны үр дүнг бол танилцуулсан байгаа улсын байлгын сангаас. Тэн дээр жишээлбэл юу гэж хэлж байгаа вэ гэхээр энэ хямралаас ямар эдийн засгууд илүү хурдтай гарч чадаж илүү амжилтанд хүрсэн бэ, эдийн засгаас сэргсэн бэ гэдэг дээр бол хариулт өгсөн байна. Тэгэхээр энэ дээрээс харахаар зэрэг 3 хүчин зүйлийг их онцлсон байна. Нэгдүгээрт нь банк санхүүгийн систем нь өөрөө маш хүчрхэг эрсдэл ах чадвартай байх юм бол энэ хямралаас хурдан гардаг юм байна. Хоёрт нь болохоор зэрэг төсөв өөрөө бодлого нь орон зай сайтай алдагдал багтаа байж исэн эдийн засгууд өөрөө их хурдан энэ хямралаас гарсан байна. Гуравдах нь эдийн засгууд өөрөө энэ валютынхаа ханшийг хит хатуу барилгүйгээр гадаад дотоод нөхцөл байдалтайгаа уялдуулаад харьцангуй уян хатан тийм ханшийн бодлого хэрэгжүүлсэн улс орнууд илүү их тийм хурдан энэ хямралаас гарсан байна гэсэн юм өгсөн байна. Тэгэхээр эндээс харахаар зэрэг бид нар яалтчгүй энэ нэг сектороос хамааралтай савлгаа өндөртэй энэ эдийн засаг дээр ирж байгаа тэр дарамтыг зөөлрүүлэхийн тулд дотоод эдийн засаг руу орж ирж байгаа нөлөөллийг бага байлгахын тулд санхүүгийн систем маань өөрөө тэрний хүчрэг байх ёстой. Цагт аливаа эрсдлээс сэргийлэхийн тулд мөчлөг сүрсэн бодлого боловсруулах нь уулуурхайн түүхийн эдийн үнээс шууд хамааралтай манай улсын эдийн засагт чухал юм а. За алт зэс нүүрс төмрийн хүдэр зэрэг уулуурхайн бүтээгдэхүүн манай улсын нийт валютын 80%-ийг бүрдүүлдэг учраас аливаа савлгааг багасгаж мөчлөг сүрсэн бодлого боловсруулж эрсдэл хуримтлагдахаас сэргийлэх хэрэгтэй байгаа гэдгийг эдийн засагчид хэлж байна. Эцсийн үнэлт нэлээд буугаад ирсэн байна. Тэгэхээр энэ дээр бол нэлээд болгоомжтой энэ дээр одоо илүү хэрвээ одоо энэ зэсийн үн за цаашлаад хэрвээ нүүрсний үн буух юм бол эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөгийн цэвэр одоо юу гэдэг бодлогын хөрөө өсгөх гэдэг юм уу бусад байдлаар одоо шууд одоо хариу үйлдэл үзүүлэхээс илүү валютын ханшийн бодлогоор илүү зохицуулах тал дээр анхаарах нь зүг болов илүү одоо төгрөгийн ханшийг айлуулах те хөвгч уян баг хатан байх чиглэлээр нь илүү тэр арга хэрэгслээрээ дамжуулаад эдийн засагт орж ирэх аливаа сөрөг нөлөөллийг зөөлөх нь илүү үр дүнтэй болов гэж байна. Бол 1970-аад оноос хойш энэ дэлхийн түүхийн эдийн үн бол ерөнхийдөө 3 том мөчлөгийг бол дамжиж байгаа. 3 том уналт сэргэлтийг. Энэ дотроо нэг том мөчлөгн дотроо дахиад 2-оос 4 тийм дид мөчлөгүүдийг бол дамнаж явж байгаа. Энэ мөчлөг нь өөрөө манай эдийн засгт бол хүчтэй савлгаа үүсгэх эрсдэл. Энэ савлгааг бид нар аль болох тогтвортой савлгаагүй дотоод эдийн засаг руу ирж байгаа нөлөөллийг нь савлгаагүй байлгахын тулд нөгөө мөчлөг сурсан байдлаар нөөц хөрөнгөлүүлсэн эрсдлийг хөрөнгөлүүлэхгүй цаг алдалгүй арга хэмжээг авч чаддаг ийм бодлогыг л хэрэгжүүлэх ёстой. Ингэжж өөрөө энэ эдийн засаг санхүүгийн систем өөрөө тогтвортой байна. Ингэж чадах юм бол энэ өөрөө хувийн бизнес, хувийн хөрөнгө оруулалтууд илүү ихээр бий болно, эдийн засагт хэлнэ, хүмүүсийн амжиргаа дэвшлэн. За үүнтэй зэрэгцээд зах зээлийн нийгэмд бид нар амьдарч байгаа учраас энэ эдийн засаг дээр бий болж байгаа үр өгөөж тэлэлтийг буцаагаад ард иргэдэд илүү үр өгөөжтэй, хүртээмжтэй байх тал дээр нийгмийн халамжийн бодлогууд, цалин тэтгэвэр тэтгэмжийн бодлогууд энэ өөрөө инфляц, үнийн хөөрөгдөлд дарамт авчруулахгүйгээр энийг бол алгуурхнаар ингэж яарсан бишээр энийг бол хэрэгжүүлж явах юм бол өөрөө энэ илүү хүртээмжтэй
ийм эдийн засгийн өсөлт байна л гэж. За Монгол улсын мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэхдээ тэмцэх тогтолцооны харилцан үнэлгээний үзүүлэлтийг ахиулах арга хэмжээг эх онд үргэлжлүүлэн авч холбогдох олон улсын байгууллагуудын шаардлагыг биелүүлэхэд эрх бүхий байгууллагуудын хамтын ажиллагаа, ажлын уялдаа холбоог сайжруулах шаардлага байна. За цаашид өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүл дуусгах нь манай улсын эдийн засгийн хэтийн төлөвт стратегийн чухал ач холбогдолтой гэдгийг эдийн засагчид хэлж байна. За тэр дундаа Монгол улсын гадаад үрийг тогтворжуулах, дарамтыг бууруулахад олон улсын валютын сан, бусад донор орнуудын дэмжлэг ихээхэн хэрэгтэй байгаамаа. Үзэгч та бүхэнд Тоон тойм хөтөлбөрийн энэ удаагийн дугаар хүрлээ. Хамт байсан үзэгчдэнд баярлалаа.